нэгт Монгол яханд үсэ наран ээж өдөр шөнө тэнцдэг бэлэгт сайн өдөр улсын хурлын хүндэт өнөөдөр дээрээс нийт Монголын ард түмэндээ Наврын баярын мэндийг төвшүүлээ. Наврыг буюу хаврын баяр нь өвлийг өнтөд авч ирж байгаа сайхан цагийн өгтөж өтгөс буурлууд ахトゥ төрөл төрөсөд хотойлороо зүгэлж өнгөрсөн хугацааны алдаа оногод өгнөн ирээдүйн ажил амьдралаа төлөвлөж баярлдаг баярлаа. Энэ өдөр ерөөсөн ерөөл биелдэг гэж бэлгшээдэг. Дэлхийн нийтийн цар тахал хамран амаргүй байсан ч хүн төрлөختөн бид шинжлэх ухаанчаар өөггүй тэмцээр гарцыг олж хэвийн жаргалтай амьдрал эргэн орох цаг нэгд орчжээ. Дэлхийн өнцөг боломжит 360 сая хүн тэмдэглэдэг ЮНЕСКО-д бүртгэлтэй олон улсын энэхүү баярыг Монголын ард түмэн өргөн дэлгэр тэмдэглэсээр ирсэн билээ. Туурцгаар Монгол улсынхаа хөгжил цэцгэлтийн төлөө Монгол казах түмэн нэгэн айл болон өөггүй хөдөлмсөөр ирсэн юм аа. Улс омболс нах мол болсон. Монгол улс мандан бадаргэ. Та бүхэнд Наврын баярын мэндийг дахин дэвшүүлээ.